тэгэхээр намрын чуулганаар хэлцэх асуудлын жагсаалтанд улсын хурлаас хурлд өргөн бариад хэлцэх хэсгийг нь шийдтсэн байгаа хоёр хууль энэ талаар бас хэлье гэж бодож байна. Боловсролын салбарын багц хууль явж байгаа. Хэлцэх хэсэг нь шийдэгдсэн. За шинжилгээ ухааны технологийн тухай хууль, шинжилгээ ухааны акт юм эрх зүйн байдлын тухай хуулиуд байж байгаа. Хилзүүлгийн шатанд явж байгаа. А энэ хуулиуд нэр заагдаж энэ жагсаалтанд ороогүй. Өчигдөр байнгын хорооны хурлаар хилцэж явах үед энэ хуулиудыг их хурлын хилзүүлгийн шатанд байгаа болон засгийн газар их хурлын гишүүдийн өргөн мэдүүлсэн хилзүүлгийн шатанд байгаа хуулиуд бол жагсаалтанд намрын чуулганы хугацаанд хилцэгдээд явах боломжтой гэсэн энэ хариултыг өгсөн учраас энийг бас өнөөдөр протоколд тэмдэглүүлээд хэлхэн зүйтэй. Боловсролын салбарын багц хууль бол яалтчгүй намрын чуулганы нэг том гол хуулиудын нэг байж явах учиртай. Багшийн хөгжлийн талаарх, багшийн хөгжлөлтэй холбоотой, багшийн тэтгэврийн нас, тэтгэмж, урамшуулал, багшийн ажиллах орчин нөхцөл, эцэг эхчүүдийн за боловсролын байгууллагын гээд зохицоор нь шинчилсэн найруулга орж байгаа. Тэгэхээр энийг бол цаг алдалгүй энэ намрын чуулганаар батлах нь зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Боловсролын салбарын багц хуулийг дагаж орж байгаа дээд боловсролын хууль энэтэй уялдуулж энэ хуулийг гарсны дараа энэ шинжилгээний технологийн хуулийн судалгаатай холбоотой, шинжилгээтэй холбоотой энэ байгууллагуудын асуудлыг боловсролын багц хуулийн араас залгуулж бас концепцийг уялдуулж батлах зүйтэй гэсэн ийм байр суурь барьж энэ шинжилгээний салбарын багц хуулийн ажлын хэсгийг ахалж байгаа гишүүний хувьд бас ийм байр суурийг илэрхийлж байгаа. Тэгээд намрын чуулганы хугацаанд энэ хуулиудыг бол бас хэлцэх асуудалд оруулаад явах болно. Энэ дээр бас гишүүд маань бас дэмжин байх гэж бодож байна. Ийм үг хэлэх гэсэн юм а. Баярлалаа.